Бүгд найрамдахын төг улсаас ойр хугацаанд Монгол улсад вакцины нийлүүлнэ гэдгийг өнөөдөр мэдээдлээ. Ерөнхий сайд хүрэлцэх бүгд найрамдахын төг улсаас Монгол улсад суух элчин сайд Синг өнөөдөр бараалхаж ерөнхий сайд Нарендра Модигийн хариу захидлыг танилцууллаа. Ерөнхий сайд Нарендра Моди цар тахлын эсрэг вакцины нийлүүлэхээр шийдвэрлэснэ. Захидалдаа тэмдэглэсэн байна. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх бүгд найрамдахын төг улсад үйлдвэрлэж байгаа COVID-19 цар тахлын эсрэг вакцинаас авах хүсэлтэй байгаа тус улсын ерөнхий сайд Нарендра Модид илгээсэн албан захидалтаа илэрхийлсэн юм а. Ерөнхий сайдын энэ захидлын хариуг өнөөдрийн хүү тус улсын ерөнхий сайд ирүүллээ. За талууд вакцины нийлүүлэх хүрээнд өнөөдрөөс 150 монгол эмчийг цахим сургалтад хамруулж эхэллээ хэмээн ноён элчин сайд Монгол улсын ерөнхий сайдад бараалхахтаа хэллээ. Сүүлийн жилүүдэд манай хоёр орон хамтын ажиллагаагаа улам бүр бэхжүүлж, стратегийн түншлэлээ өргөжүүлж байгаад баяртай байна. Ковидыг үл харгалзан бидний харилцааны тулгын чулуу болсон газрын төсний үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил тасралтгүй явж байгаад элчин сайдын хувьд баяртай байгаа. Удахгүй ирэх тусгай үүргийн нислэгээр эндхийн мэрэгжилтэнд ирж мэдээлэл технологийн төвийг барих ажил эхлэнэ. Улс орон бүхэн ковидтэй нүүр тулж байгаа энэ үед эндхийн засгийн газраас нэн тэргуунд вакцина нийлүүлэх 10 орны тоонд Монгол улсыг багтаасан учраас AstraZeneca-гийн вакциныг нийлүүлэх боллоо. Таны илгээсэн захидлын хариуд манай ерөнхий сайд нааштай хариу өглөө. Энэ цар тахлаас өдөрөө урсан сэргийлэх хамгаалалт чиглэлээр Монгол улсын засгийн газар одоо бүхий л одоо арга хэмжээнүүдээ авч явуулж байгаа. Төвний дотор бол хамгийн чухал асуудал бол энэ цар тахлаас өдөрөө урсан сэргийлэх дархлаажуулалтын вакциныг хийлгэх явдлыг одоо Монгол улсын засгийн газар одоо онцгой анхаарал ажиллаж байгаа юм аа. Тээвэрлэлт, хадгалалт, вакцинжуулах ажил бэлэн болсон гэдгийг элчин сайд хэллээ. За вакцины тоо хэмжээ нийлүүлэх хуваарийг дипломат шугамар тохиролцох юм аа. Улсын нэгдүгээр төв эмнэлэгт PCR